Одоо энэ манай хамгийн наацхан богд уул гэхдээ эргэн тойрон ам амаар нь том томоор нь авч чаад байна. Ашиглахгүй мөртлөө бүр хашаад авчихсан. Зарим нь ч одоо олон жил болж байна. Зарим нь бүр шинэхэн авч чаад байна. Тэгээд энэ томоор аваад байгаа байдал энэ газрын төлбөр, газар эзэмшлийн тэр газрын төлбөр одоо баг байна уу? Дөрөвд 3 дахин бачаарч юм уу гэж дээ. 3 дахин илүү үнэлгээгээр авдгаа гэж ярьж байна. Тухайн иргэдийн урлын гаргасан одоо тогтоол шийдвэрийн төлбөрийн ер нь бусад оронтой харьцуулахад энэ тусгай хамгаалалт газар нутгийн төлбөр нь ямархуу байдаг юм анах. Хэрвээ бид нэр энд зохит төвшөнд одоо төлбөр тогтоочвол ингээд томоор нь авахгүй. Гадраа чөлөөлөе буцаагаа давал гэшүүд. Тэгэхээр энэ багадаад байна уу гэсэн сэтгэл бас төрдөг юм а. Энэ дээр бас хариулж өгөөч. Тэгээд тусгай хамгаалалт газар нутгт бол нутгийн тухай хуулийн 11-1-7-р бол байгаа. Айл жуулчлал төр хоноглох байр, судалгаа шинжилгээ хийх байр журмаар ашиглахаар л одоо барилга барихаас биш өөр зорилтоор ашиглахгүй шүү. Энийг л гуйвуулаад 11-7-г л гуйвуулаад 1-7-г гуйвуулаад ингээд барилга байшин барьчаад байгаа байхгүй юу? Тэгээ энэ бол тэгээд сүүлдээ хаа хаанаа нүдэн балаа боллоо л доо. Энэ ч бас ганц өнөөдөр ажиллаж байгаа та нартай биш, урд өмнө ажиллаж байгаа одоо хууль шүүх их ер нь манайх бас хэцүү байсан шүү. Бас нэг 2 жилээс хуулийн шүүхийн шинжилгээ өөрчлөгдлөө гэж лээ. Тэгээд хуулийн зөрчилттэй гээд одоо шүүхэд нөгөөдөл зөрчилттэй байхад шүүхэд хамтчдаг. Зөвшөөрөл цуслангууд нь. Тэгээд шүүхтэр очоод ялаад хүрээд ирдэг. Ийм тохиолдол бол үе тэмээр байгаа л да. Одоо тэгтээ юм өөр болж байна аа. Ийм байдлаар бол хандаж болохгүй ээ гэдгийг бас хэлий бас. Бас шинэ хуулийн хэлцээний дараа шинэ хүн боллоо. Бах байдгаараа байдгийн гэсэн байдлаар биш. Нилээ санаачтай ажиллараа гэдгийг бас зөвлөе. Ялангуяа тэр хуулийнхаа шинжилгээ хойноос бас сайн ажиллараа. Гуравдугаарт нь ноён уулыг тав хүн мэдж байгаа. Энэ бол зөвхөн байгалийн үзэсгэлэнт газар биш, түүхийн дурсгалт газар аа. Энийг хамгаалах асуудал бол зөвхөн яам тэр тусгай хамгаалалтаа захиргааны ажил биш. Одоо тийм ч учраас иргэд эндийг хамгаалахын төлөө амь насаараа дэнчин тавиад 11 хоног өсгөлөн зарлж хагаад жагсаа цуглаан хийгээд Монголын ард хүмүүс бас энэ дээр яг шүтдэг биширдэг сүсгтээ уул энэ байгалийн үзэсгэлэнт газрынхаа төлөө яа тэмцхийг бол жишээ болгон харуулсан шүү дээ. Ноё бол тийм ээ. Та бүхэн мэдж байгаа. 55 удаагийн шүүх хурлсан эргэж буцаж одоо хойшлогдоод хуралдаад би ч өөрөө нэхэмжлэр нэвчлэгчээр орсон юм. Их хурлын гишүүд ганцаараа яагаад гэвэл яаж тэр 14-5 онд хуулийг гойволж одоо тогтоо шийдвэр гарч ирсэн. Урт нэртэй хуулинд орчоод байхад нь тэр алттай нөөц газар тэрхэд тойруулаад гаргаж байгаа юм. Дунд нь тэр лиценз талбар үлдчихэж байгаа юм. Тэгж нүд хуурч одоо байгаль тухайн үед байгаль орчны яамнаас бүр катасын зургийг хийгээд оруулж ирсэн шүү дээ. Гэхдээ хэзээд үний ялдагчид цаг хугацааны уртад энтэй бол шүүхэлцээр байгаад ялсан бас ерөнхийлөгч бас дахан цаастай газар болгсон байгаа одоо. Тэгэхээр яагаад ноё болон дээр дахан цаастай газар болтгочод байхад тэр кемп нь одоо байгаад байна. Кемпинг буулгах хөөхт явуулах тал дээр та нар шаардлага тавьдаг юм уу? Энэ дээр иргэд юу хүсэлт ирүүлээд байл л да. Яагаад энэ дахиад ашиглах гэдэг юм биш үстэй энэ чинь. Тийм ашиглах гэсэн асуудал эзэж байж болохгүй шээ. Хоёрдугаар тэр ноён уулын 22 оноос эхлээд ноён уулын захиргаа байгуулах хэрэгтэй байсан. Тэр байгуулагдаагүй байна уу да. Тэр тал дээр тодруулж өгнө. Хан хэдийд хамаарагдаа явуулж байгаа шиг байна да. За. Батмунгад арга хариулъя. За. Боловсчлон даргын асуултанд хариулъя. Тэр одоо богд уулын тусгай хамгаалалтаа газрын төлбөр бол дотроо бас одоо нөгөө хоёр дүүрэг нэг аймаг хариулагдж байгаа. Тэгээд тухайн одоо аймаг дүүргийнх нь иргэдийн урлын
тогтоолоор бол газрын дэлгүүрийг тогтоогод тэрийг бол гурван нугалчж байгаа учраас бол одоо газрын төлбөрийн хуулийн өөрчлөлт оруулах замаар л үнийн ихсгэж багсах боломжтой. Дээр нь төлбөрийг болохоор татварын газар бол хариуцж байгаа. Тэгээ бид нар бол ерөнхийдөө бас алан бичгээр мэдээл аваад тухайн газрын төлбөрийг төлсөн төлөв үг нь бол аваа явж исэн. Одоо сүүлийн үед бол ELM буюу Land Manager програм шилжээд тэр програмд болохоор одоо шууд татварын газартаа холбосон нэг үндсэн төрөл аж ахуй нэгжүүдийн төлбөр төлөлд нарагддаг. А богдуул болоод хоригт ирэлж одоо төвсглийн тусгай хамгаалалттай газрууд болон бус тусгай хамгаалалттай газруудад газар ашиглаж байгаа иргэн аж ахуй нэгжийн газрын мэдээлэл бол ий газар дээр бол бүгд байрссан байгаа. Төлбөртэй холбоотой бол одоо олон улсын гэдэг юм уу гадаадын одоо тусгай хамгаалалттай газар төр газар ашиглаж байгаа иргэн аж ахуй нэгжийн төлбөрийн судалгааг бол бас ер нь хийгээгүй байгаа. Урд өмнө одоо хийжсэнийг сайн мэдэхгүй байна. Ер нь бол хоёр одоо иргэн аж ахуй нэгжүүд бол хамтж бол бас саналаа хэлж байгаа нь бол ер нь гадаад бол төлбөр нь бол бага байдаг юм аа. Манайх бол арай илүү өндөр байна гэсэн бол саналыг бол хэлээд байгаа. Тэгээд одоо тэр талаар бол одоо юм байдлаар судалгаа хийгээгүй байгаа. Тусгай хамгаалалттай газар нутгийн тэр 11-1 аялагч зөвшөөрөл өгөх иргэн төр отоглох гэдгийг бол зөрчөөд одоо богдуулалт бол газар бол олгож явсан нь бол үнэн байгаа. Тэгээд одоо энийг бол цааш нь одоо алдаа газарсах үднээс бол хамгаалтын бүсийг тэлэх. Тэгээд тусгай хамгаалалттай газар нутгийнхаа хуулийн шинжилсэн найруулгад тэр 5 дахь ангиллыг оруулж ирж одоо асуудлыг бол нэг юм шийдвэрлэх үүднээс бол 5 дахь ангиллыг бол оруулж ирж байгаа. Тэгэхдээ энийг бас дотор нөгөө нийслэл орчмын гэдэг дэглэм дотор нь оруулж өгнө. Тэгэхгүй бол энийгээ дагаад бусад газруудад бол бас жишг тохичих уу гэдэг бол бас бид нар санаа зовж ус тал үрээс нь судалсан. Тэгээд бол 5 дахь ангиллыг оруулаа. Олон улсын бас ангиллуудыг судалсан. IUCN-ийн ангиллаар бол одоо судалж ийж 5 дахь ангилл гэж гаргаж ирж байгаа. Ноён уулын тусгай хамгаалалттай газрын хамгаалтын захиргааг бол байгуулах бол одоо төсөв байхгүй байгаа. Тийм учраас бол одоо 48 байгалийн хамгаалагч чиг бол хайнтны тусгай хамгаалалттай газрын хамгаалтын захиргаанд бол хариуцуулж бол өгсөн байгаа. Гэхдээ ноён уулын дээр бол хамгаалтын хэсэг бол байгуулсан. Тэр хэсэг нь бол хамгаалалтын захиргааны байртай. Тэр нь мөн моциклоор хангасан. Энэ бас одоо борго машинаар бол 2 борго машин бол бас өгсөн. Тэгээд үүнийхэн дагуу бол бас үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ бол хаан эмтийн тусгай хамгаалалт газартаа бол хамрагдаж байгаа. Давхар хариуцуулсан явж байгаа. Асуусан асуултаа холбоо тодруулж хэлье. Бас одоо саналдаа орчихно л дээ. Ер нь бус дорм бол манайх улстай харьцуулахад газар бол үнэтэй шүү дээ. Манайх бол өөрөө манайх үнэтэй юм шиг гэж судалгаа хийгээгүй мөртөө хэллээ. Судалгаа хийх хэрэгтэй. Манайх үнэтэй биш. Манайх хямдхан байгаа. Тэгэхээр тусгай хамгаалалт газар нутгийн төлбөр хамжийг бус дорнууд яаж авдаг талаар судалгаа гаргаа. Энийг бичгээр судалгаа хийгээд одоо банк хороонд ирүүлээрэй. За хуулиар одоо дархан цаастай газар болсон ноё бол тусгай хамгаалтын захиргаа бий болохоор одоо хуулиар шийдсэн байгаа. Тийм учраас нь тэнд иргэчлэн нисвэс ахуулаад төвтөр суулгах хэрэгтэй. Энийг бүр онцгойлон анхаараарай. Ноё бол зөвхөн байгалийн үзэсгэлэнт газар биш, тэнд бол түүхийн үнэт дурсгал байдаг. Ганц хоёрхан булш бунханаас нь ямар үнэт цэнтэй дэлхийд ховор нандин алтар хэмжихгүй тийм одоо үнэтэй олдрууд гардаг. Энэ чинь дандаа 15-20 метр гүн зэвдэгт одоо сайн хадгалагдсан байдаг юм биш манай энэ олдруу булшинх олдрууд. Тэгэхээр энэ дээр бол бид онцгой анхаарах хэрэгтэй шүү. А өөрө түрүүн яагаад кемпинг болохгүй байгаа юм бэ? Энд дээр та нар шахаж шаардсан бичиг тоотн төр байна уу?
энэ ард иргэд хүртэл сэжиглэнгүй хандаад байна шин чинь. Нэгэнт хуулийн хэрэгжил гарсан дахин цаастаа гатар ботсон байхад тэр кем болохгүй байгаа талаар тайлбар өгөөч. За тэр кемпи талаар бол хань тийм сонголтой газраас л яг тийм кемпэн гэсэн мэдээлэл өгөөгүй байгаа. Тэрийг сайн савтлаа танд бичгээр хариу өгнөхч. Юу өөрөө бол усгай малтай газрын дарга одоо тэгэхээр энийг мэдчих хэвээр. Энд бол тэр Сентрогол компани бүхэл бүтэн кемп яг байгаа чигээр байж байгаа. Машин техник хаяа холхоол байж гэж лээ. Хариулт өгөөрэ энэ төр бичгээр. За. За гişüüt асуулт асууж үг хэлж